Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Mobicom хайр түгээе. За, би нэг хоёрдугаар ангидаа байсан юм аа. Тэгээ өвөл өвөлжөөн дээр хөдөө ингээ нэг шин сайхан унтчихсан жил ингээл шээ сөрөөд болдгоо. Тэгсэн чинь манай нэг наагаз эгч ирээд нэг юм жижигхэн цэгэр дүн байдаг байхгүй. Тэрийг авчраал өмнө ингээд барьж. Тэгээ шээх юм бодоол ингээд шээсэн. Тэгсэн чинь халуу дүүргээл явчлаа. Тэгсэн чинь орондоо шээж исэн юм байлээ. Хүй гээл доор нь шээхэн болол сэрсэн. Тэгсэн чинь босоод ирсэн эгч ч байдгүй, төмпөн ч байдгүй. Тэгээ нөгөө одоо өнгөрсөө гэдэг нөгөө нэг үлдсэн байсан шээсээ араас нь тэр чигээр оронд нь шээжээ. Тэгээд нөгөөдөхөө гатаах га шинж өнгө орондоо хөрвөн. Тэгэл гуй муй ташаа хэсэгтэй газраар ингээл тавиал ингээл хэвтээл хөрөөгөө. Тэгээд нэг гатаадаг байсан. Тэгээд нэг эхнэр нөхөр хоёр байж байгаад нөхөр нь эхнэртээ нэг баахан улаан бандаг аваад өгчдөг байхгүй. Тэгсэн чинь эхнэр нь хөө чи одоо хаашаа байна, над одоо ингээд баахан улаан бандаг аваад өгч гээд ямар сонин юм бэ гээл тэгсэн чинь нөхөр нь тэгсэн чинь хэн харах уу? Хэн чиний бандагыг харах уу? Тэгээд нэг жаахан хартай аа. Бас нэг хүүхэн бас нэг гэрээ ингээд тойруулаад дүүрэн бас энэ бандаг ингээд гавчуулсан байсан чинь. Үгүй нэг бүксэнд нэг л бандаж явахт болно үсттэй гэдэг. Тэр шиг л. За 100 мянган төгрөгтэй. Бандаг гэсэн чинь яг нэг дээр үе. Цаасаа харж болох. Цаасаа харж болно. Манайх ч бол хамаагүй шүү дээ ерөөс ингээ та нар бараг харж Чи ер нь дотор хувцсыг бандаг гэж ярьдаг үү те? Үгүй зүгээр л өөрөө тэгээд инээдтэй болгоо ярина. Бандаг бандаг гэж. Бандаг гэж. Жоохон гоё соёл. Баг багт л тэгж ярьдаг байсан. Бандаг. Дүрсийг дүрсийг гэж байдаг байсан тий. Дүрсийг гэж байдаггүй байсан гэсэн үү? Үгүй бид тэр нэр нь байдаггүй байсан байхгүй. Тэр дүрсийг гэдэг нэрийг л Сүүлд гарч ирсэн юм уу те? Аа. Тэгсэн л байх. Чамайг жоохон байхад бол дүрсийг гэж ер нь байгаагүй юм байна те. Бандаг бандаж бандаж л гэдэг тий. Бандаг бандаж л гэж байсан. Дүрсийг гэж бол сүүлийн үеийн яриа болтой юм байна те. Тийм. За. Дүрсэг гэдэг Дүрсийг нэмсүр гэж. Хаана хүүгийн? Тэр дүрсэг гэдэг нь Тий. мэдэхгүй шүү дээ. Аа. Итали үг шүү дээ. Дүрсийг. Аа тийм баярлалаа. Баярлалаа. Баярлалаа гэсэн. За. Я нэг итали үгтэй боллоо. За. Нэмсүрээ 100 мянган төгрөгтэй болсон. Одоо 300 мянган төгрөгийн төлөө үзэх үү эсвэл 100 мянган төгрөг аваа харих уу? За. Нэг итали үгтэй боллоо. 100 мянган төгрөг нэг итали үг хоёртой боллоо. Үргэлжлүүлэх үү? Үргэлжлүүлье. За 300 мянган төгрөгийн төлөө цаг явлаа. Аа тийм. Ооч. Энэ хоёр улсын бүлэг гэсэн. Манай шоуны хамгийн хурдан 300 мянган төгрөг. Хамгийн хурдан 300 мянган төгрөг. Зүгээр яг энэс нэг асуу. Яг юу болов? Цаасаа гаргасан шүү дээ. Оо тий гэсэн. Оо тий. Мартаад байгаа юм биш үү? Сандраад байна харин. Тэр чил ястай хөөрхөн байлаа. За 300 мянга, 500 мянган төгрөгийн төлөө ярих уу? Ийм санамсаргүй юмнууд явахгүй. Чи бүр аймар азтай яваад байна. Явах уу? За явъя. Яа яа. За, окей. За цаг явлаа. За. Тэгээд бид нэг хоёр нөхөр хоорондоо уулзаа ярьж байдаг байхгүй. Үгүй чи хөгшөө нөгөө нэг жорлонгийн өтгөн шингэн зөөдөг машинаа барьж байгаа юу хөө гэсэн чинь. Үгүй одоо машин дээр хувьдаа одоо сүү зөөж байгаа штэ гээл тэг. Тэгсэн хоёр нэг улсын их хурлын гишүүн хоорондоо ярьж байдаг байхгүй. Үгүй энэ ард түмэн одоо чи бид нарыг одоо дандаа муулж явах юм одоо ямар сонин юм бэ гэсэн чинь. Үгүй бид нар одоо юу ч л хийхгүй байгаа юм даа. Яагаад муулдаг юм бол та гэдэг байхгүй. Тэгээ Ой тий нэг залуу ингээд гэртээ ирсэн чинь ингээд шкаф онгойлгосон чинь нэг тургай залуу зогсож байдаг байхгүй. Энэ хэний гэлж Баяраа гэлдэг байхгүй. Тэгээ Баяраа гэж бүгд нь балбаж яа. Тэгсэн чинь нөгөө эхнэр нь үгүй энэ явд нь 2 3 удаа давтагдаа тэгсэн чинь нэг өдөр ахиад гэртээ ороод ирсэн чинь шкафанд нэг аймар баг залуу байж байдаг байхгүй. Энэ хэний гэсэн чинь. Үгүй аймар баг залуу ухаар ингээд хаалга зөөлхөн хаадаг байхгүй. Тэгээ эхнэр бата айцээ гэдэг байхгүй. Тэгээ за өнгөрч өгөл. За. Ёстой эвгүй мултарлаа да тий. Сандарсандаа Бата Баяраагаа хойлоо бүр. За Нямсүрээ. Нэг итали үгтэй боллоо. Үнэхээр аймар сандарч байна. Чиний сандарч байгаа сандрал чинь гэхдээ өнөөдөр олон гэр бүлд инээмсэглэл төрүүлсэн гэж итгэж байна. 3 сая шоунд ирсэнд баярлалаа. Дахиад ирээрэй. За баярлалаа. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч ханаас ч хурдан хялбар Social Pay. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч өдөр бүрийн зөв хэрэглээ зөв Монгол брэнд.